Монгол улсын хүүхэд хамгааллын тухай хуулиас. Хэрв хүүхэд бие махбодын хүчирхийлэл сэтгэл санааны дарамтанд байгаа гэмтэргийн гэрч хохирогч болсон бол хүүхэд өөрөө эсвэл найз ах эгч гэр бүлийнхэн хөрш нь тухайн хүүхдийн талаарх мэдээллийг хүүхдийн тусламжийн утас 108 хамтарсан баг буюу хороо багийн засаг дарга цагдаагийн ажилтан гэр бүлийн хөгжлийн нийгмийн ажилтан сургуулийн нийгмийн ажилтан өрхийн эмчэд өгснөөр хүүхэд хамгааллын хариу үйлчилгээг ахуулна. Энгэснээр хүүхэд хамгааллын үйлчилгээний баг нь мэдээллийг хүлээн авч илрүүлэх, шалгах, нөхцөл байдлын үнэлгээ хийх, шаардлагатай нөхцөлд аюулгүй байдлыг хангаж хамгаалах байраар хангана. Тусламж үйлчилгээ үзүүлэх, үүнд иргэний бүртгэл, сэтгэл зүй, хууль зүй, боловсрол, эрүүл мэнд, нийгмийн халамж, бусад шаардлагатай үйлчилгээ холбон зуучлана. Гэр бүлээсээ тусгаарлагдсан хүүхдийг гэр бүлд нь эргэн нэгтгэн. Хүүхэд бүр гэр бүлтэйгээ аз жаргалтай.